маань 56 дахь дугаар их хөвгдөж байна. Манай өнөөдрийн халуун цай нэвтрүүлгийн маань эрхэм зочин болвоос Монгол Улсын сайдын тэргүүний ажилтан жүжигчин Адиа. За. Дараагийн чинь оны мен. Шинэ оны мен. За сайн уу нэзэ? Сайн таах. Сайн уу байх уу? Сайн. За өөр тайм доо өгөө тэгээ гайжлаа. Аа? Надтай биш энтэй мэдлээд байгаа. Аа яах юм уу таа тэгээ. Олон жил болдоггүй шүү дээ. Одоо нэг ингээ харсан ч бас гоё л байх. За шинэ оо сайхан. Бүр дандан дандан. Бүх юм сайн сайхан дээ. Аа. Happy birthday. Тэг гоё шүү дээ. Оо чиний төрсөд төр чинь 1 сарын 1-нд шүү. 1 сарын 1-нд. Оо ямар гоё юм бэ. За өнгөрсөн ч гэсэн найзтай төрсөд төрөө мэдээ. Оо баярлалаа баярлалаа баярлалаа. За нэвтрүүлгийн урлагийг хүлээж авч хүрсэж ирсэн Адиа найзтай маш их баярлалаа. Би одоо ингээд шууд уламжлал ёсоор бэлгээ гартуулаад эхэлдэг. Ямар аймаг юм бэ? Аа. Манай Rida Fashion-ы одоо энэ манай Давкагийн маань Занга. Занга Монголын анхны зангааны үйлдвэр гэдэг. Ингээд яаж таамжилт үсэ? За Давкагийн өмнө зангагийн би бас зүйл. Аа. Өмнө нь загвар гэсэн зүйдэг. За. За. Өөрөөр гэх юм бол манай Шинсэг медиа компани одоо бүтээгдэхүүн энэ кондишн таны илгийг хамгаалж хордлогыг тайлнаа. За. Маргааш шатгатаг болно биш ирээдүйд илгээ хамгаалах. Соёл түгээе уран дор ингээд кондишн өгч чаж байгаа. За мөн дүүмэн гэж. За манай шагаан маань тий. За ингээд 3 дугаар гэх юм бол өглөө өглөөс билег авсан нь одоо баран надаас аваад байгаа юм шүү. Маргал маргал. Манай нэвтрүүлэгтээ хамтарч ялчих Монжус компани одоо энэ хүү амтлагааны журмаар бас зочдтой бэлгэлдэг энэ хүү үзмний шүүс тест хийгээд одоо энэ унда унда. За ингээд за хөөхтүүдэд тий. Ийшээ тавиад байна. За мөн CRM компани одоо энэ хүү бас амтлагааны журмаар бэлгэлдэг тий. Энэ Cosmo Corvo гэдэг одоо энэ цагаан арх түрүү та орж ирэнгүүтээ мэдлээд ирсэн энэ Cosmo Corvo гэдэг цагаан арх үйлдвэрлэдэг компани маань энэ гаргадаг коктейл байна. За тэгээд энэ бэлгийн журмын энэ Cosmo Corvo-го ингээд бас амтлагааны журмаар өчсөж байгаа маа. Аа хөөе яа яа. Ийм үе махарал байлжаад байгаа юм да. Ундаа мундаан дээр нэг ярах цохгүй байна тий. Оо за ундаа гэхэл. Тэгэхээр яг нэвтрүүлгийн журам бол мэдээж цагаан юм уу эсвэл бол тэ дорын татхуу гэдэг өнөөдрийн хувьд бол манай CRM компанийхан бол Адиада энэ хүү Cosmo Corvo Финляндийн энэ цагаан арх үйлдвэрлэгч компани энэ хүү водка авчирсан байгаа юм. Дээд зэргийн арван үндэс органик спирт булгийн цэнгэг ус гих жишээний. За энийг бол одоо юмнууд орсон байна шүү дээ. Энэ бүхний зэрэг усны дуртай 10-ын төс ямар дуртай гэж бодно. Тэ бүгд төрүн нийлгэр чи бүр л гоё юм байна. Бүр л гоё юм байна. Тэгээд энэгээр найзаа өнөөдөр дайлиг гэж бодчих. Аа за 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 за. Тэгээд юу яах вэ? За. Би ингээл энэ нэвтрүүлэгт ер нь эзэний цагт өргөччих центр гэж бас бодчихлээс л тэ. Тэгээд мөн найзаагаа ингээ хараалгах нэг найз юм тэгэл Эй хүн зүүн төсч өгөөл ингээ аян өгцөн бас хараалгахад те. Ер нь бол хамгийн муу нь зүүн төсчтэй шүү дээ. Хамгийн залуу нь. Хамгийн залуу те жоохон дожоо. Чи хүн төсч ялцаг нүүж мөнгнүүлээ те. Тэгээ би тэгээ юу яа гэж бодо. Чамаа ингээ дандаа зүүн төсч өгөх найз нь чам зүүн төсч өгье заяа. Аз өөр уухгүй. Ман уудгүй чи мэдчихэж шүү дээ. Тэмстэй. Зээ. Аа мэдчихэж дээ. Ер нь бол тэгээ энийг амжлах бас олон жил болж байна. Аа. Тэг мэдж байгаа ер нь. Мэдж байгаа. Ер нь сургаар мэдж байгаа тий. Тэгээ тий ил далд малд нь манайга уугаад байна уу энэ гэж бодож байгаа үгүй шүү. Мэн уухгүй бас маш олон жил болж байгаа. Аа. Тийм болохоор энийг яг мань уухгүйгаар найзтай цөнд төсч өгөөд ер нь нээшээ орох чинь хүмүүс чи хаалч малаал ингээд ингээл нилээл муудад идэв чи тий. Аа. Тэгвэл мөрх байна найз нь. Аа. За оны өмнө байна тий. Найз нь чамд яг гурал хийж өг. За тэгээд хоёлаас гай ууц юм шиг мацралт байна. Тулхинд тий. Тэгээд 3 ундаг тэгээд болоо ингээд зөв хэрэглээтэй хүмүүс чинь 3 ундаг татаал тэгээд за барьлаа харьлаа гэж гэрлүүгээ очитдаг тий. Айлс бол 3 ундаг айгүй гой
тавьж уудаг инээлтэл гоё идэв шүү дээ. Тийм хүн найз нар байдаг шүү дээ. Тэгтээ чи юу юм бэ? Найзтайгаа бас тулгана биз дээ. Юутач. Тийм эний чинь бас эдэний дэж гэдэг нь тулгаж бол болно шүү дээ. Тэгэл тулгаал сайхан тийм энэс татуул тат татахгүй бол тэгэд орхиж болно. За би бол дэмжиж байна. Ягаад гэхлээр зэрэг 2023 оны анхны халамц өрөө нэвтрүүлэг байлаа. Тэгээд энэхүү нэвтрүүлгээр бол адиа зочин маань бол өөрөө уулгүйгээр бас хүмүүстэй тийм ээ энэхүү зүйлийг надад хондглаад өгөө гэж юм. Би ч бас найзынхаа юу сайхан дур сайхан гэж ярьдаг шүү дээ. Тэгээд тийм учраас бас найзынхаа энэ зүйлийг бас дэмжиж байна тийм ээ. Тэгэж дээр нь сайн хуйлгачлаа шүү дээ. Ааха. Тийм үст. Шахаж болохгүй. Шахаж болохгүй. Тэмцэн шахсан өндөр чийс та хамгийн муухай юм чи зөв зөвөрөөс нь залууг авчиад шахаал тэгэл амьдрал нь зүгээр эргээд бүр тэмцтэй нэг бол дэшээ нэг бол тэгэл иймд орчиж байгаа штэ тийм болохоор шахна гэдэг бол өста хогийн тах тэрс маш зөв үйл гарсан зөв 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 тийм бол би чамаа шахахгүй аха за тэгээ би зүгээр энгэн гоч энгөл аха за нэг нээч тэ За тэмээ тэн. За болно. Одоо болоо. Ээ заашгүй. За хоёул сах юм яриа. Тэгэл гоё ярьч тээ. Окей, окей, болж юм болно. Хоёул өнөөдөр нэвтрүүлгээ улаан хооронд байрладаг Cinex Karaoke-ноос одоо нэвтрүүлгээ бэлдэж байна. Энэ бол одоо бас Karaoke-ны дууралтын хувьд болон тогтчил дүнхээр дажгүй юм байна. Айгуу гоё. Гоё газар байна. Тэгээд том зайтай юм байна, тийм ээ. Өрөөнүүд нь ямар гоё том зайтай юм гоё. Караоке байна. Тэгэд Next Galaxy тэ энэ чи. Cinema Next. Cinema Next. Cinema Next-ийн 6 давхарт байрлаж байгаа. Cinex гээд караокегоос соёлоо нэвтрүүлгээ бэлдэж байна. За удахгүй одоо чи хэд хоёрт бас гоё хоол унд орж ирэх үү, тэ. За тэгвэл та юу гай явуулчихгүй тэ. За тэгээ. Нэвтрүүлгээ одоо ингээд эхлэх тааж. Тэ. Дөрмийн дагуу одоо бас тэгэл яваал эхлэн штэ, тэ. Энэ хүмүүс ингээд модон таглаад энэ төр гээл аюу яриа л хэт, тэ. Аа. Тэ. Бид тэ энэ ганц ч амсч үзээгүй. Яг энийг гарахаас өмнө нь болчихгүй юу? Ааха. За. За тэгвэл одоо оны өмнөх оны өмнө одоо халуун цайгаа өөрөө татаал эхлэх юм дээ. Тийм шүү дээ. За. Чи чинь яа ч юм бэ тээ. Амны хэмжээ л юм шүү дээ. Амны хэмжээ хэмжээ. Амны хэмжээ, амны хэмжээ, амны хэмжээ. За 2023 оны халуун цайгаа нэвтрүүлгийн нээлтийг хич хүрлсэн ирсэн найздаа маш их баярлаа. За тэгээд өрсөнд маш их баярлаа гэж. За 23 он. 23 оны халан цайрын нэвтрүүлгийн 1-р раундыг барья. Мен танд өнөрөө шүү. За. За тэгээд хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээлч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжилт шаардахтай нүүр тулдаг. Эрүүл байж, тэрч хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үйлсээс хариуцлах гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тус нь дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артизан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлие. Арх хөөсөн байна уу? Арх хөөсөн байна. Тийм үү? За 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 зөвлөө. Яа ингэж. Болцсон гэдэг нь одоо хэдэн одоо хэр удаж ийн гэсэн үг байна заа. Гэхдээ яг болцсон чи яг зүгээр нэг болцсон гэхээр өмнөс та амар арх удаж байсан юм шиг те. Зүгээр яг найз нөхдөд хэдүүл бас ингээд суугаад уудаг л байсан шүү дээ. Тэгээ ер нь бол тэгээд дими хийдгийг ер нь ойлгосон. Тэгэл гэр бүл амьдрал гэлтэй. А коллуж өрөөгөө шүү дээ. Гүүх тийм байхгүй зүгээр л яг толгоогоор хар толгоогоор л гарч байгаа муухан болиё л гэж бодсоохоо. Тэгээ н тэрнээс гадна нэг ингээл хүмүүсийн яриа мараа ингээл янз бүрийн юм сонссол та. Тэгээ тэр хүмүүстэй ингээд суугаа юм яриад байгаа юм бүх энэ шинтэл процесс амар юм байна. За. Тэгэхээр би
нэрэлт юм байх юм биш үү? Яг үнэн амьдрал яриад байгаа хөөх. Тэгээд би чинь бас эмнэлэгт ингээл гівцэн чинь хэвтчихтэй тэр хүмүүсийн яриа мэрэг ингээл сонсчих. Тэгмэл энэний талаар бас амар амар юм яриад байгаа хөөх. Аа. Тэг чи зүгээр ингээл бат. Одоо каняк гэдэг чи одоо монголчуудын хувьд хамгийн мундаг арх шүү дээ. Хамгийн үнэтэй мундаг каняк. За тэгэн гот каняк удаг нэг ах байна. Аа. Тэгээд хараа мараагаа уудаг те зүгээр нэг эмтгэ архиа уудаг нэг ах уу хоёр бид гурав нэг өрөөнд байла эмлэгт гитчил. За. Тэр хоёр яг адилхан штт. Аа. Тэр амир хост. Тий. Архи л бол архи байх хост. Аа. Каняк нь байна уу, виски нь байна уу? Аа тий. Цагаан нь байна уу? Архи л бол архи тийм болохоор үнтэй хямтгантай биш. Тэгсэн адилхан л хор бол хор аах хөө. Тэгээ би тэндээс эсэл тэнийг юм шиг бодсоо. Одоо яагаад энийг өмнө би мэдчих болоогүй юм бэ гэдэг тийм бодол натэрсэхгүй. Тэгэл ер нь энийг боли. Тэнцээ ингээл бүр өөх гэж хийчих юм багш. Гэтэ хаглаа маландар ингээд илэн мөлөө солиулгад ингээд гайг болч мундаг болцсах. Тэгэд идэх юм идэхгүй бүтэн сар болж байгаа. Тэр ах. Зөвхөн юм уургаар ингээд хооллоо суцсаар ингээд хаал. Ясэр. Ингээд цөөрх. Тэгэл тэр ах гэж байна. Багш би нэр яах гэж арх уужсэн юм бэ гэж байгаа. Зөв тэр үний сүулт ингээд тархинда ингээд өөрөө зүгч шít. Би ингээд тэр үе жаргал уудаг байсан. Одоо би зүгээр нэр энэ зүгээр тусла хотод руу бүтэн сар юм идэг үн штэ. Зүгээр л яах гэж уувал гэсэн тийм бодол тархинд нь байж тэр хүн ярьж байгаа шít. Одоо ахын бүтэн сар юм идэг гэж ярьж чадахгүй л тэр муугар муу ярина. Яах гэж тийм л мэрч. Тарих руугаа шааж шít. Яах гэж юу? Тэр чинь тэгээд арай гэж ингээл байр савны хоёр өрөө байртай болоод ингээл бүх юмтай болж байгаа байхгүй машин дэрэгтэй гэр бүлтэй аюу гойс. Тэр үед арих уужсан, уужлаасан. Тэгээд элгээ солиулахдаа хоёр өрөө байр байхгүй. Аа, машин тэрхэн байхгүй болчихсон. Бүгдийн цараа. Тэгээд дараа нь бүх насаараа эм ууж амьдрна. Эм өдр болгон 5 6 10-аар эм ууж амьдрэх тэр хүн. Тэгэл нөгөө нэг аюу дажгүйхэн нэг амьдрах гад ингээд явчихсан хүн. Тэр нархнаас болоод эрэлхчихүү, гэр орончихүү, тэг үр хүүхдүүдийнх нь амьдрал нь утаалсан байхгүй. Ямар ч ирээд байхгүй. Зүгээр харин гэдэгт тэр хүн амьдл байх. Тэр 20 30 жил ажиллаж арай гэж олсон тэр юм. Бүх юм байхгүй. Тэгэл ер нь л хүн ер нь тэг өхлийн талаар ч юм те хэзээ ярьдгүй шүү дээ. Тэмст. Өхлийн талаар яагаад ярьдгүй гэхээр миний бодол шүү. Өхөл гэдэг хүмүүс нэг мэддгүү учраас ярьдгүү. Тэг мэдгүй юм чи. Мэдгүй шүү дээ. Тэмст. Архны талаар ярингүй л арх угаа халаал ингээл гоёлол те. Тэгээ уур бүр амар болно молон гэ бүгдийн мэд. Яг архны талаар мэддгүү учраас. Тэгэд мэдгүй учраас хүмүүс ямар байдгийг мэдгүй учраас арх ухдаггүй. Одоо би ч амт ингэ хийж өмөргө санагдаж байгаа хөөе. Яа тэгэхээр чиний элэгчийн юм уу 50 грамм юм ийм шингээх гэж хичнээн цаг болох вэ гэдгийг би мэддэг хөөе. Яа тэгэхээр миний элэг өвддөг учраас. Аа чиний элэг өвддөг. Тий. Тийм учраас би энэ арх мархийг бүр нийтээ мэддэг хөөе. Ер нь бол тэгэл ер нь за энэ дими гэтэл одоо ингээл арх харангуй би ч амт яг хийж өмөргө санагдаж байгаа. Яг хоёлоо муу ууц юм шиг ярьж байна шүү дээ. Тин. Чамаа би 3 татуулсан дээр үү? Альсгүй 3 татахгүй гол өгтлээ маазрах хөгд. Альсгүй бол мэдхгүй хүмүүс мэдхгүй байгаа хүнд энэ архны муу мухаг ярих уу? Тийм шүү дээ. Чиний нэвтрүүлэг чинь дандаа л инээлтэй. Харин наа чинь бол гоё байна. Одоо жишээ нь өөрөөр хэлэх юм бол яг энэ ялангуяа энэ согтууруулах ундааны одоо хэтрүүлэн хэрэглэлт буюу гүн хамааралтай болцсон болон тэрлүү дөхөж яваа хүмүүст мессеж өгөхийн тулд нэг сарын анхны дугаараа бас яг ингэж хийж байгаа энэ нэвтрүүлгийн яг амар гоё зориг оршиж байна гэж би бодоод байна. Тийм ээ. Тийм. Энэ архиг ер нь тэгээд ингэж байгаа. Одоо бүгд дам муу гэж хэлсэн чаашаа. Тийм үстэ. Энийг зөв хэрэглэе гэдэг юм биш. Одоо гадны оронд гэвэл нэг пив бариад л 2 цаг суучдаг юм тий. Манайх тэгээд 2 цагт 20 пив уучдаг. Тэ. Эн чин тэгвэл буруу хэрэглэх байхгүй. Бүх юм л буруу гэж байхгүй. Тэ амар гой хоолыг
Сэтгэлд хийдэл цогсоо цаг үедээ чи тархлаа л тэгээл өглөөд альсгүй бол хотод мотод гэл хөхөш тийм үст. Тийм бол бүх юмыг зөв хэрэглэн шилжүүлэх ёстой гэж аахгүй. Яг төгөлөө осчих ёстой, хүн жоох өүлэн байх ёстой, алхахчих ёстой юмстай гэл тээ. Мал чи ингээл зүгээр өвсөйдөө тусаагаал ингээл хүн л алчихгүй тэр ингээл яваа л гэдэг шүү дээ. Тий. Тэгш зүү юм ээ л хитэд яваад байгаа юм. Усаагаал өвсөйд өөр тамхи татахгүй шүү дээ тийм үст. Тий. Тийм үст арх уухгүй. Арх уухгүй шүү дээ. Тэгээд ч нөө нэг амьдралаа ингээл амар хурдлуулаад байгаа юм. Аа. Бушохон шиг дэш авчих гэл. Аа. Тий. Дээр бас нэг энэ хоёлын уулзаад нэг буу халаас уучсан чинь чи бас яг энэ талаар нэг кейс ярьжсэн тий. Одоо жишээ нь ингээл амар гоё ингээл амжилттай ингээд чи нэг энэ дэр ингээ хуралдаад тиймээ гэд над нэг хэлжсэн тий. Хүн ингээ төвчхээр одоо ингээд архиухгүй ингээд зарим нэг нь бол ингээд төвчээд идэг шүү дээ. Ингээд төвчж ингээд явж явж энэ дээр ингээд хуралдаж хуралдаж байгаа. Тэгээд нэг задрахаараа бодоо болоод ирсэн юм байна. Тэр чинь юм бохоггүй. Одоо нөө нэг ингээд хүмүүс ер нь ингээд хүмүүс би ингээд тэр чинь ингээд нам сэтгүүл мэтгүүлээс ингээд уншаал бас нэг мундаг ахгүйгээс ингээд сонсдог бохоггүй тэр. Тэгмүүд хүмүүс ингэж аахгүй. За би ингээд 5 жил 10 жил уухгүй гэдэг чинь. Тэгмүүд 10 жил уухгүй арх гэдэл өөртөө ингээд гэр бүлтэй амлал би ат уухгүй гэсэн мэт л өөрө дотор 10 жил уухгүй гэж бодсон бит. 10 жил ч амар ажилтдаг. Үгүй гэр бүлийнхэн итгэхэл хөст амар гоо. Тэгэд энэ тэр үний энэ тархинд 10 жилийн дараа гэдэг юм гэрлэн байж дээхгүй. Асалтай л гэж. Тэгэл 10 дахь жил таарч байсан 10 жил уухгүй штэ минийс өнөөдөр найз тань ганцхан толгоч. Тэрийг гүйцэлдүүлж хич ихгүй энэ дотор. Гэтэ энэ дотор ингээд тэр нь байж л. Одоо би эндээс ингээд хоёр шил архи уучаад дараа нь галаагийнд очиад галаа төвөнд наваа уугааг нөө уухгүй утсан мэдчихээд гэрээс ингээд гараал нэвтрүүлэгтэн байдаг архи нь бас байж иж магадгүй. Тэгмүү тэндээс гарангууда тэднийх рүү яваад. Бүх маршрут ингээд тархинд нь бүр ингээд. Тэр чинь архич үний тийм балир зам байхгүй. Аа. Аваад би уухгүй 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 ёстой амсгүй. Гисэн мөртлөөл эхнэр ясны дараа гараад тэр доороос дэлгэрсэн нэг зэлнэ гэдэг тийм юм бол тархинд мессеж нь байж байгаа хөөхгүй. Тэгээд тэрнгөө шахаад хэлчихэ. Тэгээл гоцсон би гэдэггүй. Би найз дээр очиод тэмчийн ганц нэг юм эхнэрийн ажлаас нэрхээс тэр бол худлаах. Зүгээр ихэлт зүгээр өөрийн л нэг тайлшрал. Би чсэн болсон ял ууж идэв үү яг хөөхгүй л. Уухгүй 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 гэсэн мөртлөг гараад гэс 50 100 татал. Доторцсаал тэгэл гоё болоод ихтэй. За дахиад нэг тавьчихдээ тэгэл тэг ин авчихсан үе байгаа. Тэгэл давраал. Тэг давраал хүн болгон тийм байхгүй. Ер нь арх гэдэг чинь хүн болгонч гэж хэлээд яах. Арх чинь хүний ер нь яг ингэвлээ л гэдэг. Цаашлуулаал тэ. Нөө даврна гэдэг юм чи яг тийм л байхгүй. Тийм болохоор тэр нөө архийг зохистой эргэлдэг хүмүүс бол тийм байдаг ч юм. Яагаад вөхө тархин юм энэ тийм хөлөө авах тийм гэрэл байдаг. Аа. Зүгээр яг. Оо нэг гурвтай заа бол харьлаа харьлаа. Нэх гоё олчвол харьчдаг. Мараа шүлэн нүн яг тус шаардлагагүй гоё босч ирдэг тий. Тэгмээ тэр дотор нүн тэр нь өвчин юм билээ л тэр чинь нэг F10 гэдэг өвчин. А заа. Тэр өвчин ингээд тархинд идэх юм идэт юм өрөвсөл. Идэт тий. Тэгээ өрөвсөл юм байж байгаагүй. За. Тэгээ би одоо ингээд нэр усын чиглэлд явах. Ер нь ингээд найз нөхдөдөө ингээд харангууд яг өглөөс оол шараа тайлал ингээл 2-3 өдөр уугаал ингээл явж байгаа хүмүүсээ харахаар эдгээр бүгд F-ар гэдэг би мэддэг. Аа. Яг тэгэхээр тэр ингээл уул гэсэн тийм ингээд донгийн л хөдлөгдөг юм баахгүй өвчин. Аа. Зүгээр л шараа тайлхсан гэсэн мөртлөө зүгээр мөртлөө утлаа шараа тайлхсан гэсэн. Дотоос л өдөөд нь шүү дээ. Тэг ингээл худлаа тэр ер нь л уулах гэсэн л тийм тархины өвчин баахгүй зүгээр өөрийн өдөртэл Аа. Тэр нь мэдхгүй тийм F-ар гэдэг өвчин байдаг ч юм уу гэдэггүй мэдхгүй зүгээр л шартаад л би зуудад чинь гэж бодоод байгаа боловч тархинтай тийм гэмтэлтэй л хөөхгүй. Тэр их хүмүүс мэдхгүй гэсэн мэтлээ зөндөө их хүмүүс амар цэмцгэр ман чин тийм биш шүү дээ. Ман зүгээр нь хаяа ингээ гой уучдаг тий уухтаа 2-3 хоног уучдаг. Ажлаа алахгүй уучдаг мочдаг том том юм яриа л. Гэтэ тэр өөрснөө мэддэг хөөхгүй. Аа. Тэгэл яг гэр бүлээ зовоож байгаа нь яг атал. Юу нэг бүгд одоо ингээд гараал архиа очсон гот ихнес санаа зовхол хүүхдүүд аав согтоор очрох үед гэж санаа зовхол ах нар ихнэр нь тэгэл ихэн ингээд уучлаач гэдэг ингээд илэн гот ээж нь санаа зовхол ах дүү өндөр санаа зовхол хайгаал тэ тэгэл
нөгөөт чинь баригдахгүй хич нөгөө жоож ирэл. Тэгм бол санхүү мөнгө, ажил төрөл хамгийн гол нь эрүүл мэндийг бүр тул талалцсан байдаг. Нэг тасраад босоод ирэхэд элэгнийхээ 70% авахсантай адилхан гэж байгаа юм. Элэгтэй гэж хэмтдэг гэж байна. Нэг ингээл пакал хаагдаас ирэхэд тасраал тэгэл өглөө босоод ирэхэд одоо ингээд хямрцсан байна гэдэг чинь тэр нүүн элэгний үйл ажиллагаа тохолтод ирэхэрэл хүн хэл цусаа ингээд шахаждаг байлаа тэг ингээд хямрж ин гэсэн үг байна. Тэгэл цусны ингээд цусны хаан ингээд нарийнс мөрөөсэл тэ. Тэгэл ирэхээр ингээд хүн ингээд хямраад тэгэл 100 татан гол тэлдэг мэлдэг гэж янз бүр юм ярьдаг шүү дээ. Тэрийг нөөсөө мэдхгүй ямар ч гэсэн элэг бол толтол гэмтдэг байхгүй. Тэгээ манай монголчуудад нэг элгийг нэг архийг задлах тийм фермент байдаг. Байхтай амар баг. Орсууд 22 мэрэ ирээд гэж байгаа. Оо тийм үү? Тий. Тэр цаг уур идэж ууж амнасаа гэж байгаа байхгүй. Тэг хүний бие физиологисон шилдэг. Биш энэ чинь тэгэл элэг өвчсөн сууш ингээл элэгний бүх хэмээг уншиж байгаа. Нэт ингээл уншаал тэгэл ингээл хүн амьтанд хилээл. Чи ата арих билүү? Наад нүд чинь жоох ногоонд багтдаг ингээл. Бараг эмчиг болчихов. Яг түг би сар болгон тэр нэг эмлэгт очино. Төнгөд энэ дотор байгаа бүх хүмүүс ингээл өвчтэй зовлон хүмүүс ингээл харж байгаа учраас. Бүгд юм мэдчихэж байгаа гэдэг. Тэгэл ер нь ихэнх л арих буруу хоолд унтахгүй байна те. Шинжэнгээ ажиллаж чинь альс шинжэнгээ тоохолч юм. Тэгвэл элэг ингээд хүн ингээд унтаал унтчих хооронд ингээд элэг маргааш өглөөний шиг ингээд ажиллах. Маргааш өдрийн чинь ч мэн ажиллах. Энерги ингээд цуглуулаад хэлгэр. Тэгэл чи тэр өглөөс ирэл тангалттай унтаад тэр амар гоо ирч хүчтэй сэрдэг. Тэгвэл чи амар юм. Амар их энергитэй байгаа хөөх. Тэгэл тэр энерги ингээд өдрчнгээ гүүч хараагаар алхаал ингээд яваал хуваалтандаа уулзаад ингээд оройо ингээд ядрал орж ирдэг шв. Чиний энергич ер нь чөтөр чин унтах чин цоглоос хэлний чин цоглоосн тэр энергич дуусаал орчиж байгаа. Тэнгууд та нар зарим хүмүүс ингээд яг тэр үед нь хоолоо ичээд эртэнгээ унтах хөстө байтал хоолоо ичээл дахиад уцаа оролдвол эсвэл гараас шоудаал те. Нөгөө нэг маргааш энергиг цоглуулах тэр юм өөхгүй байхгүй. Тэгэл маргааш өглөө шинжэнгээ шоодсо өглөө гэж. Нойрчдөг гал явж идэж штэ. Тэр чинь нэг цоглуулж чадахгүй байхгүй. Тэгэл ингээл мяраг мяраг тширэн. Одоо ингээд манай жүжигчд дотроос бол мэдээж нөгөө яг энэ согтуу дүрийг бол тултал бүтээдэг одоо ерөөсө хитгэн жүжигч байгаа шүү дээ. Тэгээ заа тэгээ манай баатар хүү ах байна. Манай адиа байна. Зам он дой ах маань байна тийм ээ. Яг энэ юм согтуу юг ер нь хизэнээс ер нь хийгээд эхэлсэн юм би ер нь. Ваа хизэнээс ч тэрийг сайн мэдэхгүй л байлаа. Зүгээр ямар ч гэсэн тэгээ нэг согтуу дөрмөр гэж ингээл тэг юм манай монголчууд ч яг энэ цах цэлийн нийгэм гэж шилжих үе чинь ингээл битүү архинд орсон шүү дээ. Тэгсэн. Энэ кеттэй архинууд. Тий. Өөрөнд бүгд хэдэй. Ингээл манай дорм ат фотко матко. Тий. Манай дормт ч чинь тэгээд ядчихд хилтэй хоёр хон газар хилтэй ингээл. Битүү тэр архи. Тэнгууд ингээл харахаар энэ тэн тэр нөгөө нэг кейс нүч гитчихв. Тэр их Шоо. Бүрэлч тухай гэсэн юм ахнараа. Аур наад яг цусад орч юм чим. А? Өөр өөртөө хэрэлдэв. Өөр өөртөө хэрэлдэв тийм ахнар батар зөндөө очив. Тэгэл тэр нэг юм шиг л заа гэж байна. Сэгтөө дөрм хизээч хэлээ нэг нь госчлээс тэгээ. За нэг хийж үзье л дээ. Хийс. Уу гоё явлааш тэгээ. Тэгэл дараа нэг ингэсэн л анда сагтад. Гэтэл юм бол байрны ахнар махнар гоё ахнар гэдэг шүү дээ. Сэмбис ахнар те. Тэгэл юм. Тэг сүйдээ би бүр бэлтгэлийн хаахад бэлтгэлийн үндэн дээр юм шүгүр юм батик юмсан ахнар байж шүү дээ. Байрны ахнар. За юу нэгүр юм бичээ юмсан. Аюу бай. Оо ээж түрэн гаргад үхэхэд. Тэр нэг гэр бүлгүүдэ яг ээжтэйгаа байж тий, яг тийм ахнар байж. Тэгээ би сүулдэ бүр баатар хуах одоо жишээ нь та хоёрыг болвол тэгээ согтуу дүр хийгээл кино минут ингээ гарахаар энэ нөхөр ер нь ирүүл өгнө үү? Ийм баг жигнээсээ сүйд байгаа юм шүү гээ. Ер нь годох юм уу шүү дээ. Тэ? Сайн хусдаг гэсэн ойтон байхад л толтлоод байж ба. Тэгээ нэгтэй л хөл толгоогоо мэдхгүй л уудаг байл шүү дээ. Юу ч мэдхгүй юм чи тэр чи. Тийм үү чи юу болохыг мэдэхгүй хэвчих жоох гэдэг чинь тийм ээ. Чиний хамгийн амар тэгж дампуурж исэн тим кейс гэх юм бол юу байгаа юу? Одоо голоо. Тэг
Тэр дандаа шүүл гэж. Шүүл. Тулаа штэ бас. Тэгээд. Күмбүгийн хаан гэж. Аа ростэй тэгэл. Тэгээд тэр болгон маань зүгээр өөрийгөө хорлож исэн гэдэг нь мэдэхгүй л байна. Адаа бол ингээл тухайн үед бол ингээл маазраал инээлтэл уугаал те. Шоу талс тулалт одоо яваа дахиад хэдий авчир мочир гал ингээл. Амар амар бага штэ. Чич дунд нь байж л байсан тийм. Байшаа байсан. Ямар сайндаа нэг мөрөөдлийн театрын юу болдог байхгүй 10 жилийн оролдог байхгүй. Тэгсэн чил даа тэнд чинь бага алей хүмүүс цугалсан тийм ерөөсөө. Ерөөсөө бүр алейгийнхаа дээр гарах гал штэ бүр ухсарж унаад бүхлээ инегээл байж исэн чинь бүх алейнуудыг манай адиа даблтаа бүгд нь байхгүй болгосон штэ. Тэгсэн чи яасан бэ гэсэн чи за бүгдээрээ 10 жилийн өн баярын минь дүргийн бүгдээрээ хундгаа гэсэн чин адиа энэ чинь гараа ихсэн. Гараа ихсэн. Гараа ихсэн. Аваачаа хэр би ихсэн. Эе, уучлаарай зөвхөн нөгөө самтлын юм нөгөө ин бантгаар өөрөө гарыг уучаа. Өөрөө гавцсан байсан шүү. Тэгэл бид нар ухтлаа юм гээд үгүй дууслаа гэж. Йоо, цаа цаа тийе бууч гээд тийе бууч гээд. Тэргүүн байр гээд тасаа. Тэргүүн байр гээд. Йоо, тэр стресс. Тэгтээ доронд бол ширүүн биз дээ. Чиш одоо доронд төссөн үү? Доронд ч штэ тийч чиш штэ. Ариу гэж үди хөрлөгч. Тэр лайв руу оо. Хариу гэж үдээв. Гэж үдээв. Яа, голд нь бол дэшэшнийг явчих гал, дэшэшнийг явчих гал бүрс амар амар яа. Мөөжгөлөг амар юм яриад байдгийн. Одоо жишээ нөгөө нэг мөөжгийн нэг юм ярьжсэн нэг би бүр нэг яг дорнд чинь нөгөө нэг юу гэдэг юм штэ нөгөө нэг цалгаан шийдүүд нэг том том хэдэн мянган калват унтсан байсан ч гинүү. Тэрэн дээр нэг нөхөр ингээд хүндрээ сууж ясан гинүү. Тэгээд үний юм уу? Тэр чинь мардаа ихгүй да. А мардаа юм уу? Мардаа. Марта ярил кино шиг ярь штэ тэр бол тулаа штэ. Тэр нэг станцт нь орцсон гэдэг өнгөнд жахсан. Манай толгоолог я толгоологч гэдэг нь тэр нэг ганц хоёр ахгүй. Энэ шийдэн тоггүй. Дүмгний тогтой байна. Тэг нэгтээ дэ тоггүй. Сүх хавч нэг хийч. Модын штэ сүх. Тэс нөт нь наалтаад дагнагтаад тэр газар шиг өссөн. Өдөр шиг болчихсон. Яа. Тэгэл нөөм сүхөө дараа нэг авчдаг ийм болчихсон сүхэн сүхэн дагнагтад идэгдээд бүр яа тийм юм ийм тайлж авах гэж байгаа шүү дээ бацаа байсан яг 10 төгсцөөс сонсож байгаа аа арай амар байгаас тээ аа аниг осууч хийлээ тэгш найзаа тэг бүр тэр тийм юм дээр ингээ тогтоо өгөөг юм итгэхгүй дээр хүндрээ суучих шүү тэг наа чин тогтоо аниг тоггүй тэр яг шээсэн бол тэг дуусах Шо наад нэстэ. Тэр чинь ластаа хайтагаад. Яа, тэр чинь жинхэнэ индианы амьдралаар тэр 2-3 сар. Гэвч тэр марда гэдэг одоо та хэд тоглож гэрчсэн байлгүй те. Яг манд орнтоос яг 140 км үү. Тийм нууцлаг хот юм уу? Тийм яг тэр Орсын жижиг тосгом байхгүй. Аа. Тэнд чинь амар том спорт зал байна. Аа. Загастай хиймэл нуур байна. Орсууд ч өөрснө ингээд ухаад загс тийчихсэн. Тэгээд энэ загс аваад чинь тэгэл бүх айлууд нь хүлэмжтэй. Тэгээд айлуудын Монгол алим мандрын юм уу лир мэр ургадсан шүү дээ. О тийм. Тэгээд энэ чинь тарцсан юм шиг. Аа. Манай бус газар л энэ цагаагаараас болоод болохгүй нэлгэддэг болохоос. Тэр айлууд орц айлуудын тэр юу чинь бүгд ургаж юм чинь. Аа. Тэгээд энэ чинь 5 давхар байшингууд, том сургууль, мургууд бүх юм бий саав басан мсэн гэл. А басаж байгаагүй юу саав маав гэд байдагсахгүй. Таид бол тэргээр их хөлнөт нь үз. Мэд ич чин тэнд чи очих нь орсын сүүл дээр орж байгаа чи яа. Аа. Сүүлд орчихсан. Дорн тас. Бас хөгжлтэй газар шүү тий. Тэгээд тэнд чи чин тэгэл зах мах гэл бүх л юм байгаа юм чи орс дэлгүүрөд орсууд ороол ингээл орсууд орж үйлчлүүлдэг дэлгүүр нь сүүлдээ тэр монголчууд ордог ингээл бүх юм яг орс эшкол байхгүй. Аа. Тэгээд яг л орс тэгэл тэнд чи бас Чи тэгээд дортоос хизээ орж ирсэн яашаа? 95 онд. 95 онд. Тий, манай аавын би энэ мудал тэгэл бид бүтээр наашаа. Тэгэл 12 сарын 20-нд амрах болол тэгэл амгланд бас л хүндийн газар шл. Тэгэл амгланыхын дэ найзлал тэгэл. Дорн энэ хоёрын хаалт ингээл. Юу одоо энэ куц руу чи куц төгслөө? Музик ол төгслөө? Төгсөх шахсан. Аль нь юм бэ? Эххгүй. Юу яла? Яа.
Би тэгэл дарамтд нэг үйл байлаа. Аа дарамтд тэгэл үйлдэл байж л тэг. Тэгэл арьс мэрс аваалт. Доллар юан маань аваалаа. Ахиха. Нөө манайх чинь чинь ингээд тийм бизнес итгэсэн. Тэрэнд нь туслал гүйд өс. Тэгсэн чинь нэг өдөр подкаст хусахгүй. Энэ муу шиг хусаад. Сэрлээ. Зэ. Тэгсэн төрийн хамгаалалт нь сэрлээ шүү. Зэ. Яа. Эхний жил нэг болондны нөхөр сооч яна алтан талхт. Зэ. Нэг л хараагүй. Өө чи чи юу юм залуу вэ ой гэсэн жил. А энэ тоглолтор ирсэн юм аа гэл тэглэе натэр. Аа. Юу тоглолт гэсэн. Гэхдээ одоо ингээд жижигхний сургалт ингээд байсан. Одоо тэгээд тоглолтор ингээд ирсэн чинь ингээд шүлхий торогтой натэр гэл. Тоглолт моглолтой хийх хоригдог өс төрчтэй. Тоглолт моглолтой хийх гээд нэг гээд. За танилцъя гэл гэсэн чинь. Мөөж гэл. Оо цаа мана мана ана мож аа за за эргүүлжүүлэхэд хоёлаа танилцлаа. Тэгэл жижигч юм чич оо яам ундаг залуу баа хам хоёлаа. Тэгэл мож чим халзан талхтай хоёлаа. Тэгэл эргүүлжүүлэхэд хоёлаа гарлаа шүү дээ. Тэгэл нэг чи захруу за яана захруу яваа. Захтар ачаал арих тар суугаа хаа шармаараа танил хоёлаа чи. Тэгээс нэг доо чахтагаа. Тэгээ нэг чаяг юм уу доо чамтаа тэгэл хаа арилал. Тэгээ явж байгаа л Тампистад дайлцал. Тампи шин бон том. Ай. Би нэг мочтой тэг ингээд салцсан. Аха. Тэгсэн чил яахгүй 2 3 өдрийн дараа шүлэг. Тампи чи бас дорд юм уу? Үгүй шүү дээ. Тинч тэр тоглолтор зүйл. А тэр тоглолтор явж байгаа. Тий. Тэгэд нөгөө хэд ч тоглолтор явж байгаа л мочт жоохон би тэг дайлцчихээ тэг яваад өччих. На дотор мочтой засаад л. Яг л нөгөө дүрмээр явал. Тэгээс нэг тооны дараа Тампис гэл манайд гэл. Яач яач гэсэн. Өө шүлхий гаргаад энэ чи хоригчлаа та. Ачих газар байхгүй яана ана. Тэгэл энэ давли мавлитын чи бүгдээр ингээд хоёр хайлахтайхан. Цагаал угаагүй. Тэрс ажилхан байхгүй. Аа за за. Тэгээ тэднээс чи ингээд хоёр хоёроор гэр тавлаа. Би чи давлитыг аваад өшөө хийний явлаа. Бомбрыг л гэр тавал. Аа. Э танаалал. Аа. Тампис хийн чавлаа. Тампис яг тэнтиг юм шиг арих ухаал нь шүү дээ шалгуулчих нь. Ёо нөгөөдөө хайх төм юм байна. Тэгээд энэ ч нэг наран гэдэг нэг буудал нэ. Нөгөө хэд маань бас нэг хоёр хүрт. Октод мөктод гаваач тавьдсаа. Ирс нөө тоглолтор ирс октод мөктод тааж юм шүү дээ. Аа. Үзлийн юм төрлөөж. Тэгээд би чинь нэг захаас ажиллая гээл тарахтай нэг ганц хоёр юмтай авчихна. Аа. Тэгээд нөгөө хэд хийх юм байхгүй юм шиг хат. Тэгээ шүлхий дөрөгдсөн юм шиг. Тэгэл манай галт малт чинь тэгээ хоол унд мунд ингээл багцах юм. А тэгээ тэнд танилцсан гутаа чи шууд наашигаа орж ирээ сургуульд. Шалгалт өгч юм. Тэнд танилцаад тэгээ тэр аа нөө нэг архиа ууж явах чинь өөч юм. Шүлэг мүлэг уншаал. Бүүс аюугаа шүлэг уншаад байна. Нөө баууг л хөгсрө ирэхгүй юм гээд нэг шүлэг өгдөг. Тий. Одоо бүгд л уншдаг шүү дээ. Тий. Таны сас цагаан төлмөд юм тий. Цэцэг цулий гэж хэл. Тий. Тэр их айгуугаа уншчих. Өдөөний маар хүүч явах та тэр чи ямар гоё юм бэ гэл. За мэндэ заагаад өгч гэсэн. Тэгсэн жил бичээлээ бичиж авлаа. За. Тэ бичиж аваал. Тэ тэр чи бүтэн сар гар орхиж юм чи. Тэгэл би чи өдөр болго очиад нөт мого уншина. Аа. Би зэнтрийн хаварцсан. За нэг уншаад үзүүлчих гэл. Тэгэл аа уншихт. Тэнгол за ийм юм алга байхгүй. Чамд энэ Том ууш чи одоо энэ дэр ингэж ажиллая. Амьсгаан дээр тэгмэг яа. За нөгөө чи мэрэгшлэнгүүд чиний дэргэд. Тий, тэр чи 3 4 төр хөрсөн залууч чи. Яах нь шүү. Тэгэл би чи уншаал, уншаал. Яг сарын дараа. Одоо болчих шүү чи. Наа чи л яа ингэж л уншид болчих. Тэгээ нөгөө дэр залгасаад яг сар шал юу бэлдээл. Тэгэл нөгөө хэд нэг сар гарны дэр дахиад нэг хэд өдрийн дараа яваал үдэж өгөөдл. Дахиад нөгөө тийч шүү. Тэгэл тийч дорнд чинь тэр юм чи аюу явдаг. Аа. Хил онгорхоо л. Тэр 500 төгрөгч. Нэг шил хэрэгч бүр аим юм. Аа. Тэгээ нэг юм өдөөгөө явуулчаал байдсан чи конкурс гэсэн нэг гайв байлаа. За. Тэг явж ороод л шалгалт нөөдхөө уйсан. Нөгөө сар бэлтгэсэн нэг уншчихлаа. Уншиж чад. Тэгсэн чи этүүд вэ нөө. Тэгээ мод нь этүүдийн нөө ямар этүүд их вэ гэж үзнэ. Загсан тоо битэн чи. Загсны этүүд битэд гээл нөгөөтэй ярьж ирсэн. Аа. Тэг засны хэдүүд хийсэн чинь. Тэг чигсэн. За. Тэг нөгөө юм уу ихтэй хэлэхгүй би 9 сарын нэгэнд яваадчлаа. Аа. Аа тийч шүү мөөжиг зөөжиг давлээд сампл мэмпл. Маахан азар гоо. Сэмплис мэмпис. Ах том гүрс ахнаш том юм байна.
Тэгэл өмөч юм бол гачаа хэлдэг зүгт. Ингээд л хүчиг юу гэж хэлдэг чинь. Юу хэд хичээл дээр чит юу вэ? Тэгэл тэрэлдсэн баг. Тэгэл энэ чи. Тэгэл нөгөөдхөө. Баах баах. Тэгэл тэнцээ чин кино орлогийн сургалт ороод. Ааа. Сэрэн дааг багш да эдгөөмө олон загнасан да. Олон ч хөгцсөн. Тэгэл мо багш маань өөрөө олон авсан нөө. Солон сахирч чин наадгаад зайлгүй хөө гэл тэгэл хөдчим чи. Тэгэл юунаас олсон эндэс. Ааа. Нуулгүй хэлэхэд юу хэд хөгцсөн бэ? Аа. Нэгдүгээр курсын 2 дугаар семестр гэхэд 9 хөгцсөн байж лээ. Яг айвэр. Тэгээд өгчихсэн чи. Айгүй мохос эхлэхгүй хөгцсөн. Аа. Энд дэжигт тэнцээв чи. Өрмөн өчсгөл юм биш үү? Өрмөн өчсгөл. Тэгээд яг нэг Монгол дормт цантай. Нутгийн зам банк тэнцээв. Айгүй тийм цэглэхгүй хөгцсөн. Хөш би нэг юм асуумар сагтаад. Үш дормтод нэг ийм аамар юм харанхуун чөлөө юун чөлөө нэг ийм аамар бүр өстөө нөгөө супер нэг ийм хороол чөлөө гудамж чөлөө байдаг гэсэн. 96 гэ байшна. Тэр ч одоо яг ямар ч юм бий. А тэр л аим шүү дээ. Мэгчдэг гэнүү. Угаа гэд нь тухайн үед л нэг хүмүүс л тийж ярд үз. Тэгээд гэтээ тэндээс яса ахнар махнар бол атмаанууд шүү дээ. Ер нь л бүгд нөгөө нэг аавынхаар очим моо нэр төр ороо гарцгаацсан бүгд тэр байшин сүүл анх бол тэр магнит юм байр ажилчдын байр байсан байхгүй. Тэгэл сүүлдээ тэр чинь гээд уучны байр чинь бүр модод модод тэгэл тэнчээсэн. Хөндөөд тэнчээ цоглож байгаа байхгүй. Яа. Тэр бол кино үз. Кино тэгэл тийшээ чи ер нь л 96 гээд тойроо явъя гэх. Ч холоор тойрч барахгүй 96-ын чинь барьна гэл. Аа тийм их л бацаа байх ч тэгээд. Тойрдгэл. Тэгээд нэг бол тэр 96-ын даа чинь чулуун байл тэгээд. Тэгэл тийш ач. Бараг нөгөө нэг бурхтын хотгой кино шиг байсан. Бараг тийм байхгүй. Тэр одоо энэ дилбэл гээд үү. Газрын аавны. Тэгээд сүулдэ тэр чинь танк манка татаад ингээд буулгах байхгүй шүү. Аа. Жирийн таван давхар нэг ийм хэмжээд байхгүй. Тэр чинь ийм урт танд гарахгүй. Яа. Мм. Аа, аа, аа. Тэр бас домок төвхтэй газар байхгүй. 96 гэл. 96 гэл. Яа, бэл бэл гэл. Оролдохгүй шүү дээ. Манай галт хэрэг тэгсэн гэжтэй. Галт нэг юу дордод энэ шинэ бүрэдөттэй зодолтод яасан чи та нарыг аймгийн төв дээр очихоор чи алнаа гэж гсэн чинь галтаа бид нар аймгийн төв орохгүй гэсэн юу гэсэн чи гэдэг. Насараа баг орохгүй гэдэг юм байна ши. Галтаа бид нар аймгийн төв орохгүй гэж тэгсэн гэж. Тэгээ ер нь бол энд бол маа дорд живсэн бохгүй. Аа. Яг үний юм чи. Сахилахгүй гэдэг нь одоо энээс л шалтгаалж байгаа шүү дээ. Ер нь угаас тийш шүү дээ. Тэгэл энийгээ уугаад солиорол тэгэл илдэв ялаа энэ солиорол цодон үдээ ийэл ингээл яваал солиорчихсон. Тийш кууц төгсөг юм. Гүн шүү дээ тэгэл. Амжиг гуудаа амжиг тэгэн гуудаа шүү тэндээсээ захиалгад инеэд дийх гэдэг. Амжиг амжиг. Стам чиг үү. Тэгэд тэндээсээ салгалт цэрэн дав өгч мөч олоо авсан дээр сүулдэ цаас одоо багш үнэхээр чадахгүй. Тэгээд яа л дийлдэг аа боли хойлоо мөр мөрөөхөө их. Тэгээд сургуулиас тушаал гарцсан шүү. Тэгээд юу юм бэ? Тэндээсээ гарчаад тэгээд байж чад 2 сарын дараа сар гарны дараа очилтөө. Мюзикл руу. За. Тийш нэ. Шилцсэн байт. Яа, бас зөөлөл л тань шилжиж байгаа. Шилцсэн. Тэгээд тэнцээ очиад нэг юм төгссөн дөө. Мм. Тэгэл нэг хамтлагийн хажуугаар баг хичээлдээ явах явахгүй ингээл тий. Тэр их чинь бас хогийн билжтэй. Тэр юм тий. Тэгэл ээж чи өөрөө очиад төлбөрийн мань өгөө штт. Мм. Манай захирч бас гоё хүн биш штт бас тэгэл. Төлбөр өгөөл тэгэл ээж за ингээд гар ус зураал явна. Тэгэл би чинь зурж байгаа захирлаа миний төлбөрөөс нэг 50,000 төгрөг чи тохил. Ятрах. Цэрэн болдсон шин цепо. Бүхөө маар хөөрч маа дээдлийг хөрсөхгүй. Аха. Тэгэл тэр сургууль дээр байж. Тэр муу хэлсэн бохгүй. Яах вэ? Айлны бас татчих гал аялаа. Аха. Тэгээдсэн чи. Цэрэн бол хүчин юу ягчтэй. Захирал руу ороод төлбөрөөсөө нэг 50 авчиж. Тэгэл хөрсөхгүй. Юу гэсэн чи? Юу гэсэн болт юм уу гэсэн. Хөөе боллгүй яа тийм би. Тэгэл захирал руу хөрөв. За яваад яг яах яах. Хэрлэнэг ин төлбөрөөс 50 төгрөг гэж төр интэрэгдэх шүү дээ. Цалин бохор буцаад өгч. За чи өгөөч чи.
Яах чаа гэсэн. Эй, цаба бид тэгт ингээл хоёр цаг байж болсон чи. Аа, за за за. Тэг юм аа аваад ороод төр мэдөө. Захирал басан. Тэг. Цаатайч. Юу нээр ороод төр гэвэл тэгэл хангир ингэргээл сайн дарамттар орч. Яа, ямар хүн юм бэ? Тэгээ нэг захиралтайгаа дөнгөж ороод нэг ууж үзчихлээ. Тэгээл тэрнээс хойш байс игээд л 54 авчих уу гэлээ. Яах вэ? Тэгсэр байтал мөн төлбөр чинь ойлч юм шив. Төлбөр чинь ингээд дууслаастай сүүлийн 50 гэж. Тэгээ төлбөрчгүй юу ч үгүй тэгэл. Хариуцлаг энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээч хүн товлсон, төлөвсөн бүхний зайлшгүй амжуулах шаардлагатай нүүр тулдаг. Эрүүл байж, эрс хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төрнийхөө үйлсээс хариуцлага гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэй бид мэднэ. Харин Ара Эрдэс тусна дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлие. Танах юу нэг хэдүүл юм бэ хөшөө? Манах ч одоо ингэ би чинь нэг ихч, нэг дүү, гурахт шүү дээ. Гурахтай. Гур ах бол ингэн үз. Яг юм шиг яваа. Яа. Тэгээд би ард ингээл бас тоосны чи гүмэн үз дээ. Нэг болохгүй юм хийгээл. Ээжтэй алуулаад, ахтай алуулаад, дараагийн ахтай алуулаад дамжлах шүү дээ. Тэгтээ тэвэг тэгсний ачаанд үди зэрэгтэй байхгүй. Тийм ээ, тий. Тэгээд тэгхгүй бол бүур дэ давраа штэр чи. Гэтэ манай муу ахтар чи өөр юм. Стахтад төрсөндөө баярлалтай тийм. Махгүйсэн мэл яах юм тийм шүү дээ. Тийш дээ. Яг зодох нүдхэн яах вэ? Тэр чинээ буруу юм хэлсэн чи ахнар жавтыг үртэн шүү дэр чи тийм шүү дээ. Зүгээр ахад л очир зүгээр зод нүдэд ингэж юу ах вэ? Манайх нар чи бас тийм бүр айхтар юм юу буруу хүмүүс бол биш. Аав чи ямар хүмүүс юм бэ? Манай аав чи геологийн одоо газрын зураг одоо ингэж зурдаг маршитер. Маршитер. Тийм байхгүй юу? Миний талигч ихч чинь бас тийм хэрэгжилттэй байсан. Тийм юм байхгүй. Тэгээд инженер юм байхгүй. Э манай аав чи арх мөрх байхгүй. Аа. Арх уухгүй саргал тэгэл. Аа. Тэгэл энэ том өрөөний гэрлийн доорд нь палан шитэ тавиал калькин цаас ингэ тавьж байгаа. Өө гэл зурдаг хэвчлэр. Аа. Тэрийг их санд шүү дэр. Гэрээсээ бол хамгийн дэлжгэрэн чийл юм биш. Дэлжгэр дэлжгэр харин тий. Одоо л нэг гай болоод тах шиг. За тий сүүлийн үеийн уран бүтээл. Сүүлийн үеийн уран бүтээл сая нэг шинэ жилийн өмнө оны өмнө нэг самарчд гэдэг уран сайхан. Самарчд. За самарчд дажгүй юу? Дажгүй сайхан шүү. Энэс өдсөн хүмүүс л ам дажгүй сайхан л. Аха. Тий. Та дэч нэг зохиол дээр сууж яхад найз нь очиод бас ярь суугаад нэг. Тийш бас задалцаал тий. Тий задалцаа зохиол задалц суугаа. Тэр чиггүй юм их хэрэг болсон шүү. Тэгээд Тэр чинь бас ингээд чи байгаагүйсэн бид далиичих шивсэн мэн тий. Арай ондоо юм ботцсон явж байна. Чи орж хэдүүлээ маазарч аад нэг зөв зам руу ингээд тавиад тэр чинь ингээд шашин ингээд явах руу бүр хөрөх болтойхгүй. Аа. Тий. Өвөл зэрэг авах чам байна уу? Яа хэвс. Аим сайн нэг бүр амар нэг онцгой хөдлөс нэг зарлаад байсан шүү дээ. Хүүхдүүд мөхдөд сургал мургалыг хаана маа гэж 2-3 хоног гэлс тий. Яг тэр үед чинь бид уулын дотор зур авчлаа шүү. Яа. Зүгээр юм шиг нэг ч үний жиг шиг байгаа мэддэггүй. Амар амар бүр хөтөн бол тулцсан. Дооёхын тэр нөгөө нэг манис нөгөө мазарч яриадсан шүү дээ. Тэр уст айгүй хөөрхөн болсон байлээ тий. Нөгөө юу яагаад ирсэн шүү дээ. За хуралдах уу гэх. Хуралд услаа. Зэр мэр чинь өөр яваад байгаа шүү дээ. Хурал дөнгөж эхлэв тэгэл дуустдаг тий. Тий. Айгүй хөөрхөн. Ер нь би чи ингээл одоо ингээл чинь хэд хурцлаа шүү дээ. Тэгээд ингэж боддөн шүү дээ. Сахилахгүй, махилахгүй бас буруу юм хийгээл ингээл те. Янз бүрэл юм хийжлээ. Тэгээд хүмүүс тэгэл өнгөрсөн амьдралдаа харамсаад марсаж байхгүй.
Юу гэсэн ч үг итерсэн юм шүү дээ. Буцааж эргүүлчих боос шүү дээ. Тэрэнд харамсаач яах. Тийм шүү дээ. Үнэ гоё амьдэрсэн баг хөт энэ. Өөс тэг хийх юм яа ээж юм дээ. Сахилахгүй ч сахилахгүй ч гэсэн тий. Ажлаа хийжсэн, хийжсэн. Бүхэл юм гоё хийсэн баг хөт. Тэгэл үди өрсс. Одоо тэгээд эллег жоохон өвтөн өвтсөн. Тэгтээ энийг ингээд хэрэглэж үзснэ хангалттай хэрэглэсэн. Хангалттай хэрэглэсэн. Тий. Одоо л энэ юу юуг сонирхдгийг гэдэг тийм тархинд юм бодол ороод ирчихсэн. Аа. Тий. Тэгэл надад нэг сонирн биш болсон. Тий. Яг тий яг тий найзууд нөхдөдөө бол маазрал гоё инээлдэл. Одоо энэ зураг авч байгаа энэ хүн ч одоо манай сургууль шүү дээ. Аа. Энэ тий чинь бас хангрингэр гээл явжлээсэн. Тий. Тий. Тэгэл ер нь гоё шүү дээ. Тэгэл орж ирэх шууд мэдлээ биз дээ. Тий. Энэ бол тэг ил тий. Гоё юм чинь. Энэ шас л Оо явлах. Тоглоо яг томрох гэдэг юм яг. Гэхдээ энэ дэр хуралдаагүй үсттэй. Гүү хуралдаагүй шүү дээ. Тэр нь хуралмаар баг. Тэгээ түрүүний ярьдаг шиг те. Мөнгөл хуралдаал за тэгж гаад нэг саган аваад гэх юм. Тэр чинь нэг юм гисэн. Тэр л хийж болохгүй ч шүү дээ. Аха. Эхлээл нэгэл хүмүүс чинь ингээл уухгүй ингээл хэдэн жилийн дараа. За 5 жил уугаагүй 10 жил уугаагүй чинь ганц татчих үзэхэд. Ганц таа. Тэгээл дахиад нэг жил 2 сар ч 3 сар тэл яваа нэ. Аа. Дараа дахиад нэг 100 татчихлаа. Өө би ч ингэс орцсоод. Амар штт. Аа. Өөр уух гэдэг нь 100хан татчихтээ. Аа, игээл өөрийгөө ингэж хүмүүст гоё өөрийгөө зөвтгөж яриа л те. Тэгж ягаал нэг өдөр 100 татчихмтай. За 100 ч гайгүй тэмдэг. За дахиад нэг 100 нэмчих. 200 татаал. Сонь болоо л. За хийж гээч нэг Монголоос 3. 3 татлаа. Эргээ харах амдрал дуусаа. Аюул нь тэр ихгүй. Аа. Балер юм тасгадаг хитнэс чинь гэл те. Аа. Чааша яваачаа л гэдэг. Тийм шүү дээ. Ер нь яа тийм шүү ер нь. Тий. Бүх аав хүмүүс мэдчихээ одоо бид тээр яриад чирэхгүй ер нь бол хүмүүс халуур нь идэх чинь тэр л ихгүй ер нь балер тулаа л. Тэр чинь нэг уухгүй байгаа хүмүүс бол уухгүй гараа л байх ёстой гэж. Аа. Тэгэхгүй тэгэл шалгаж үзэл өөрөө яаж ийнө гэл те. Аа нэг болж ийн. Сарын дараа болж ийн. Ууч 200 татгал зүгээр дээ одоо нэг яг тийм ганцхан удаа 2 болгочих. 2 болгоол. За болгоо. 2 ман чи өмнө дандаа зодсон. Өнөөдөр 2 таттай. Одоо ингэ болоо. Чамтай уулзсан харин ч 2 татчихлаа шүү. Аа. Тэгэл л тэгжснээр л дараа нь найз зарл. За тэгэл тэр нь 2 татчихлаа. 3 татчихлаа. Балер. Тэгэл нөгөө нэг юм 3 дээр нь тэгэл шагаа мулт шүү дээ. Тий, яг үнэ. Тэр нэг манай нэг монголчуудын үед бол нэг ингэсэн юм шиг 90-ад оны үед бол картын бараа гэж тэнгууд чинь ингээл айлд нормоор талх өгөөл хаус жилсэн чихэр гээд бүх юмнууд нь маслын хүртэл нормоор болол тэнгуутай айлд нэг ам бүлээсэн шалтгаалаад нэг 2 шил арчих гэв нүү тийм чиний шил арчих нэг шил арчих үлдээ тэгээд ингээд өгдөг байсан шүү дээ тийм яг тэр үед л нэг юм нэг ховрын юм гэдэг сэтгэлгээ нэг бий болцсон авдрнаасаа гаргаж ирдэг ч гинөө тэ за нэг ховрын юм шүү дээ гэдэг нөгөөдгөө гаргаж ирт юм нандгинч уудагч гинүү тийм нэг ийм сэтгэлгээ нэг яг тэр үед явсаар байгаад ингээд дутгийн далаад живсэн юм шиг байна. Дутгийн комплекс. Тий харин тийм тийм зовсон юм шиг. 10 жил дорохгүй нэрхний талар кичээл ном. Эрд дорохгүй. Аа том үучин германд ш одоо. Аха. Тэ сайн ингээд амгаахт ингээд орцсон. Тэгвэл 14 настай хахт надад нэг өдөр яриад Яагаан баяр маяр тэмдэглэж байна юу баяр вэ гэсэн чил би энэ 14 нас хүрч байгаа ингээ баяр тэмдэглэж байна. За. Тэгсэн чинь ингээ видео коллч тэг ингээл хөө багш нар магш нар ангийнхан хүүхдүүд ээж аавтайгаа хүрээд ирсэн. Аа. Ширээн дээр пим юм уу гэхэл. Тэгэл аа би юу баяр гэсэн чинь одоо би ингээд арх пэг хэрглэж болох юм болж байгаа маа. Өнөөдөрс эхлээд би ингээд пэ ууж болно. 14 нас хүрсэн ангийнхан хүүхдүүд пэ бэрц бич. Тэгвэл талхаар явчихв. Юу солиогоод байгаа юм бэ чи гэсэн. Гэхдээ одоо ингэ ээж аамнууд мөнгө төлөж өшөрд. Тэгээ багаас нь зөв хэрэглээ, мэрэглээ гэж ингэж сур. 14 нас өрөөгөө ангийнхны хүүхдүүд ундаа ирцэн бай. Аа. Тэгээ одоо ингэ манай хүүхдүүд би найз отоо ингэ гарлаа марлаа гэж штэ. Чи ингэ очиод арх тарс битээ уур яг тийж аав. Би яг дуучлахгүй ингэ тийм Европт. Гэхдээ арх уугаад гэ биднес тийч ууд биднес нэг ингээд ганцхан нэг юм барайл тэрийг ингээд барьчихлаа. Хүн нөгөө байга зүйл дээр
байгаа зүйл дээр тэгэж нэг хүн ингэж нэг юм хорхостгүй шундгүй юм байна л да. Одоо жишээ нь би халамцуу яраа нэвтрүүлэг хийснээс хойш бол манай гэрт бол одоо ингээл ивент тэтгчдийн энэ хүү бүтээгдэхүүнүүд зөндөө байж л байна л да. Тэр над тийм уух сонгол байхгүй. Ер нь л яг тийм л уух. Тутуугийн комплекс гэхгүй. Тийм ингээд ингэж ингэж яагаад нэг ингээд олтохоор аа за ингээд өнөөдөр л нуухтаж өнөөдөр л гус чи гэж явсаар байгаа. Гэрээсээ ингээд нуухтаж гарч нуухтаж гарч яг хилээд гардаг шин ингээд ангарын явах гэж ингээд тийш явах гэж. Тэнд ингээд эн чинь ингээд хуралдацсан байх хөх. Тийм. Ачиж ахлах юм да. Ачиж ахлах хэвээр. Гэрт арихгүй юм чи гэдэг тийм бат. Тийм болохоор би одоо ингээд хөөхтэй ингээд сэтгэлгээг нь өөрчлөх хэрэгтэй байна. Үх химэн хамаагүй өрт хөх. Наа зөвхөн төв болж юм болж байна. Оо за тийм үе юм гэхэл. Надад бүх юм ярина. Өшхөлийн мөнгө орж байгаа гэлөө. Тий, одоо тэгтээ хөл мөнгө болоо ангаах орсон. А болцсон билүү. Тэгсэн сургуулийн шигшээ тохолдсон шүү дээ. Аа. Тэгтээ тэр чинь бас амар тохолж ирсэн. Би энэ нэг юм 5 дугаар сургуулийн энэ хүүхдүүдтэй тоглолсон. Нэг ахтартай. Аа. Ичгэн дээ нөөс амар нөөс салтамлтаар нь гаргаал явчих. Аа. Өөрхөн билээ шүү дээ. Оо ямар гоё юм те. Одоо хэд хүрч вэ? Танай хүүч 18 нас ихэж байна. Өөр юм билээ тэр хүмүүс. Аа. Одоо ингээд метр 84 мөртөө. Өө зөө зөө салхахт. Аа. Ер нь бол яг энийг эд хүртэж яхад бол бүүн ханиг болсон юм тамлан өстэй. Эг тэгээ ер нь бол энийг хүртсэн одоо хэн нэгэн хүртлэх тэр хүний эргэн тойронд бүх хүмүүс шаналсан. Аа. Зүгээр тэр хүмүүс зүгээр зовлон л авчиж. Ээж бол бүрстэ бүр амар цаон. Үр хүүхдүүд. Тэгээд энэ яар та энийг хэрэглээд гэрте ингээ арх уудаг хүмүүс нь шүү дээ. Аа. Хүүхдүүд нь багаас архны хамаарлт бол. Аа. Одоо ингээл аав цогтсон дан хамаарлт. Тий, аав нь гэрте ингээ цогтсон мөхтө ингээл жигшиж байгаа. Ааста муха мухаал гэдэг. Том болоо аав яадаг байсан юм бол уухараа. Ууч үтсэж шүү дээ. Аа. Тэгэхэр чинь багаас нь бэлдэж ин гэж хөө. Гэрте ээдтэй хүүхдэр арх марх байлгаа зэрэггүй арх гэртээ ингээ согтуу мохтуу орох хэрэгч. Тэр хүүхдүүдийн бүр багаас нь бүр тархинг ингээ гимтэйч байхгүй. Аа. Дам хамаарл төсгөөд нь шүү. Тий. Тэг архины хамаарл чинь. Тэгэл гэртээ хэрүүл зодон гэдэг чинь архинаас л болчихсон. Зүг зүгөр байгаа хоёр хүн үкснэр хэрэлдэх юм шүү. Аа. Чи арх уулагч чинь солир тэгэл хэрэлцэж байгаа. Аа. Тэгэхээр энэ мөч чи ер нь сайн юм байхгүй чи мөнгөгүй болгоно. Эрүүл нэгт бол эрүүл мэндгүй амар авах юм болох юм ер нь яваална. Хоёрт гэр бүл чинь санхүүгийн чинь бас хоосон болгоно. Дээрэс нь гэр бүл чинь юу ч нэ санхүүгүй болохоор чи ихнэр уурлал нь хэрүүлднүүд тийм архинаас чинь боллоо гэдэг архиа хөмөрөө тавах солиор юу гэдэг. Тэгээд ингээд гэр бүлгүй бол тэгээд нөө нэг хүмүүс өнчрөл ингээл. Гол эцэн тийм яачих вэ? Тийм тий. Энийг хизээч хүмүүс боддгоо. Манай авгаа балиар ааштай. Манай нөхөр хогийн ааштай гэж л яриаддаг. Тэгсэн чинь яг энийг ухаараа л хүмүүс дэж тэнэс хоёр эрүүл хүн гоё яриаш тиймс. Үгүй чи тэг. За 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 за. Одоо би хийя хий гэл. Энэ хурцаа юу буцаад байгаа солиороод байгаараа хэл. Яг л ийм юм. Тэгвэл эн чинь зүгээр л чи зүгээр энэний зүгээр юм тоглоом л гэсэн үг байхгүй. Чамаа зүгээр өдөртэй л бүх юм хийлүүлж. Гэхдээ ямар нэгэн зарчим байсан уу чамаад одоо ингээд жишээ нь за би хизээч амсчаад тайзан дээр гарахгүй ч гэдгийг юм уу эсвэл бол тээ үзчихээ өмнө ингэж болохгүй ч гэдгийг юм уу тийм ямар нэгэн зарчим байсан уу юу юм. Гэхдээ мэдээж энийг уугаад үзэхгээд ирсэн 1500 хүний өмнө согтуу гарахыг бодохгүй. Тэ энийг бол яг тоглолттой үед юм л огтхоохгүй шүү дээ. Юу байли байли байл нөгөө ах нарын нөгөө нэг тэгтэл нөгөө нэг төрөний нөгөө за тоглолтоо дуусгаж яадаг гэдэг. Оо байн тэр чинь тэ. Наа чи л хамгийн аюултай юм бэ? Аюултай тэр хамгийн аюултай нь яг энэ нөгөө төрөний ярддаг энэ нэг юм хуралдсан юм чинь амар аюултай. Тэгэд энэнийг одоо ингэ хуралдаж байгаа энэ хүмүүс шүү дээ. Аа. Би гэдэг үзэл нь тулцсан битгий. Аа. Яа тэр би гэдэг үзэл нь тулцсан хүмүүс чи юм битгий. Эний би мэдчихээн. Тэ одоо чамаас би өөргөө мэдчихээн. Чиний хайр чиний хоёрдугаар найруулагч найруулагчаа энийг ингээ авчихгүй. Үнэхээр гой палан хилцсэн багт. Шүмүү юу гэдэг юм бэ? Зааш я буруугаар навцсан тэ. Тэгвэл би гэдэг үзэл дүрцсэн байхгүй. Ийш нь орохгүй, хүний юм уурд орохгүй. Би энэс дээрээ л гэсэн юм. Шөөмжлөл хизээс шүлгэж авахгүй. Хүлээж авахгүй. Би бол ерөнхий найруулагч гэдэг тийм. Тэрхэн дээр авгагийн хэлсэн юмсэн би бол тийм л гэсэн юм басна. Дандаа буруугаар тэгэл бачуурал. Одоо тэгэл ер нь гээл ботал цаас энэ дэр чимээг өнгөрч юу гэл. Шш тухалаач шш. Тэгвэл хэрүүлэхгүй байхгүй. Аа. Тэгээ би их нартайгаа хэрэлдэж нэг бараг 7-8 онцсон.
Юу ч ярихгүй. Энэ хариу ам зөрүүлж ингээд хэрүүл оруулчих гээд. Аа. Тэгээ манаа нэг найз надраасаа би цог уулд суучаад нас байна харьлаа гэдэг. Тэгээ ганцаар яж. Нэг тасчих зүгээр өөрөө чи нэг миний буруу гэж хэлэл үтсчихэл тэг. Тэрний буруу байсан ч хамаагүй чи зүгээр л тэгээд хэлэл үтсчих гэсэн. Юу яа гэвэл тэрний буруу ахад би юу бол та чинь сонсохгүй. Тэгээ явж хагаад гэрлөөг нь нэлээд төгчсөн. Тэгээ гэрлийн тохион дээр зогсчихсан. Залгаад газар ханийг очлоо миний буруу. Тэгээ л уцаа салгацсан. Тэгээ явжсэн чинь аа гэрлөө нэлээд төгөөд ирчихсэн чил уцац цуурч ихнэрээс л ямар хол ийх юм гэж байна. Үр дүн бүрт амар хөт. Тэгэхэд өнгө 7-8 хоног над руу нэр залах үтгий юм хоол моол баахгүй. Тэгээд зүгээр л хэн юм буулт хийж өгч юм те. Тэгээд тэр хүний засах гад оролдоод байх шаардлага байдгүй гэж байна. Хэзээ засахгүй. Харин ч зүгээр өөрөө л урт нь хийж өгч л гэж байна. Тэн гот ичхээсээ те санаа зовхоосоо тэгж сурдаг гэж байна. За би хийчихээ би хийчихээ. Эхний хуудаа дээр ингээ хараал хийлгүүл чинь хоёр дахь дээр ингээ хараал гурав дахьас за яах юм бэ яах би ингээ ордорч ороод хий. Одоо тэгэл тав дахьас бол за нөө чи ирж байгаа. Одоо энэ миний анцлахгүй надаа бас ирээд цэвэрлээд унана бэлтчихэлтэй гэж байна. Хүн үний нөө нэг юу яана гэдэг чинь тэ. Би нэг мундаг найз тэр найз бол наваа ингээ л зүг наваад кичээл орохгүй. Загнахгүй. Тэгэл би уурлал гараад ирэхтэй. Гарч ирэл дэлгүр орох штт би дэлгүр л орохгүй шууд найз руу орох гэрт жоох юм хэч яах вэ чи яах гэдэг вэ чи арх уух юм арх уулта чи гадаад 40 градус 30 градус чи тасраас сэргэж хөлгүү гаргу чамаа арх уухад ээчсэн санаа зов нахнар чин санаа зов би чамаг хайн чи мөнгө төрөхгүй од чиний би муу тэгэл Нөөг мөө муухай юм тийм ч бүгд бэлэн байж байгаа хөх ингээд. Аа. Бүр ингээд отоо байж шээ. Тий, намайг тэр дэлгүр л ороод уухал юм бол бүх юм биелэх гээд байгаа хөх. Тэгээл бид гэр лөө цаас боли. Цаас найз нь орлоо гэд ороод за цаа очлоо очлоо гэд. Тэмрэ болоо. Тэгээл бол амдрал тийм ийсэн. Амар амархан. Аа. Тэр хөөс нь би тэр чинь уугаа 3-4 хоногоор яваа л тэ. Тэгээл чи Заасан мөн шүүх шүү яг үү. Чи оролц заас миний буруучлаар ажилла. Тэ болоо. Дөнгөд за хамт гарах хойл хоол ид цаа тийг. Тэ бүр гоё болчих. Тэгээ амьдрал амар гоё. Тэ. Тэр дэлгүүр явах уу? Эсвэл зүгээр сонголт шүү дээ ерөөсөө тэ. Ерөөсөө сонголтын үзэг дээр л байна шүү дээ тэ. Амар амархан болох гэх тэ. Яг үнэ. Тэ одоо ингээл анх ингээл нийлж мэлэл ингээл ерд хоёр андаа нөгөө нь орчин орчин гэж ярьд шүү дээ. Үсмэн тэр хоёр хүн чинь нэг герт ингээл Эхний удаа л гоёлах тэгж байгаа л нэг хэдэн сарын дараанаас л ингээл яг дундаа орлоо. Үгүй тийм мэдхгүй юмнууд нь гарч ирэл хэрэлдэх юм зөндөл байгаа юм чи. Тэгээ манис яг тэгж гараад манис сонголт нь энэ байгаад дитг. Тэгээ энэ үед дитгхгүй. Харин тийм. Тэгм төр найз маань ярснаас хойш бол энэ биш ороод цаацсан уучлаарай гэж ганцхан л үг. Тэгм төр хүн дийлсэн болоод би дийлцсэн болоод тэгс мөртлөө хөөгдөх хажууд хэрүүл урвал байхгүй. Тэ яг юм. Тэ өдрийнх ажил төрлийг гоё хийгээл сайн. За тэнд явж гинөө энэ явж гинөө ингэ ч нөө тэгж гинөө гэл. Ер нь тэгэл өөрөө л ихний худлаа юм уу? Ихний хулгай бити хэлчихэж штэ. Ихний буруу юм бити гэж яах вэ? Тэ тэр буруу юмны талаар ярих болгон чи дахиад нэмж худлаард. Тэр худлаарсны нэгэн талаар ярих болгон дахиад нэмээл худлаард. Тэсэр тэр чинь бүр нэг өдөр ийм том болж байгаа. Дэлгэрхтэй чи хийн жиш гэж яах вэ? Тэгээд юм жижиг шижиг ингээл үнэн хэлцгээ харин ингэсэн юм аа гэдэг. Яа үнэн хэлж амар дараа тэр талаар би ч юмд ярьсан юм зүг. Нэмж бодож худлаа арих шаардлагатай байхгүй шүү. Гэтэ энэ муу архийг ингээл за ерэн байл өдөө байсан цагаас нь ер нь юм ингээ бодоол хэтгэл болчтой байл шүү. Аа. Нэршил. Дөнгөл яах гэж ингээ хоёрын оронд хоёрын хорон жижиг юм худлаа арих зүгээр хилчих юм их согтуугийн тэнэг бодлох. Худлаа юм ярил. Хариуцлага энгийн зүйлээс эхэлдэг. Уран бүтээч хүн товлсон,
төлөвсөн бүхний зайлшгүй амжуулах шаардлагатай нүүр тулдаг. Эрүүл байж, эрч хүчээ хадгалж үлдэх нь гэр бүлийнхээ, хамт олонхоо, үзэгч төмнийхөө үйлдэлээс хариуцлага гэж би ойлгодог. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Эерэг өөрчлөлт жижиг зүйлээс эхэлдэг. Хувцсар савны хаягдал нь байгальд маш их сөрөг нөлөөтэйг бид мэднэ. Харин Ара Эрдэс тусна дахин боловсруулагдсан савтай бөгөөд Монголын анхны артезиан Эрдэс тус юм. Ара усыг сонгож өөрийгөө болон их дэлхийгээ хайрлаа. Тийш үү, тий. Нэг юм хүнийг ингэдэг юм үүлэн дээр ингэдэг нэг юм хөвсөл хайчдаг, тий. Ингэ нэг юм нэг бүх юм чим шиг болох чим шиг ингээл те нэг юм нэг гоёлгоо ичдэг те ингээд авчиад манай найз дээр ярьж авахгүй ингээл бас олон жил ярих бас цай их мэрх уужлаас тэгээд 10 жил ингээд ууцсан те одоо ингээд амьдрал дээр гараад гэр бүлийн толгой болоод ингээд ямар ч юм ингээд одирдах чадвар байхгүй яг түүний хүүхд тахт арх уусан одоо том болцсон хүүхд төр том болцсон амдэрлийн нөгөө наан цаан гүүч харайх мөнгө дөрөг дээрэс нь нөгөө одоо юнивэшн гэр бүлээ дижэх тийм хариуцлага мэрэгчлэг ердөө байхгүй аа ингэж авсараг нэг битсэн чинь ингээд гэр бүл мэлт болцсон ингээд байсан чи аа одоо гох болцсон чи тэр юмд амар хүнд ингээд норон дээр гарчихсан бэр аим аа уухгүй хүмүүс чинь баг багаар бэлтгэхтэй л нээл ажил төлөө хийгээл ингээд явуулгаа шт тэгээ тэр нь сураал яваад байхгүй тэр сурахгүй ч гэнт бүгд бах эмдэрмц чинь гэж аахгүй. Гадны оронд ч юм бол одоо ингээд нөгөө нэг бүр ингээд нөгөө тойрч сууж байгаа л ингээд ярилцаар ярилцаар тийм юм үйлчлэгээ хүртэл байдсан байх. Тийм байх шээ. Одоо манай монголчсан аа гэдэг. Монгол байд юм уу? Байх шээ. Тийм үү? Тэр чинь байж одоо монголчуудын нөгөө нэг ийм гадаадын тэр гэсэн нэг ийм сонсон ийм шат байд юм байл та. Аха. Одоо ингээд 10 жилийн төгсөөл дээд сургуульд ороод тий. Аха. Тэгээд өнгөртөө дээд сургууль төгссөн гутаал ажил хийгээл мөнгөтэй болоод аялаал те. Аа. Тэгэл янз бүрийн залуучууд малуучуудтай шаавуудж үзээл те. Аа. Тэгэд хамгийн сүүлжих дээр нь гэр бүл нэг юм цохох хэстэй байна. Яг одоо дансандаа мөнгөтэй болсон, гадаа одоо орон үзсэн, арх дарсан үзсэн, бүх юм үзсэн байгаа хөөхгүй. Аа. Шоу мог тултли үзсэн. Тэгж заа одоо нэг арт өнтөө суугаад гоё. Хүүхд гаргаад амьдрий нэг юм хоёр хүүхд болоод амьдэрдэг. Манайхан болохоор дээд сургуулаад 10 жилийн төгсөөл хамгийн дээд төр нь талхчихдаг. Шууд очиждаг. Гэр бүл шүү. Тий, шууд очиждаг тий. Тэгээ юу ч хүүхдтэй тэгээ ажилчгүй юу ч хүү тэгэл. Айлсгүй дээд сургуульд төгсөөгөө чад хүүхдтэй болчихдаг. Бид хэд бүгд яг тэр зам болчих шин. Тэр нүг хэлж ярих хүмүүс аймаг хэрэгтэй байл та. За минийхөө юу одоо би хүүхдтэй найз охинтой хүүхдтэй болох уу гэсэн. Манай хүүхдүүд гүү юм хүүхдвээ би тийм нэг толгойд байхгүй гэж. Мундаг шүү дээ. 35 нас үржид би хүнтэй сонцчих. Хүүхдтэй болно. Тэгэхээр чи тэр үед 10 жилээс бэлтдсэн байхгүй. Одоо энэ амьдрал ингээд нэг мөнгөтэй бол чи мөнгөтэй бол. Амьдрал хангалуун гоё болгосны дараа чи гэр бүл зохоо гэдэг юм хэлсэн байхгүй. Би тэр нэг аа юуг бол Eminem мэдрэг юуг бас сонсч л байсан. Тийм шүү дээ. Одоо энэ Anthony Hopkins Bridget. Тэгээд энэ Eminem тэр чинь бүгд тэр. Тэр чинь тэнцээч ингээл бис мэдэн тэр чинь. Тий. Тэнт чинь тэгээд дан ингээ арх уудаг хүмүүс энэ тэр цоглоод байдаг гэхэл хүмүүс боддго юм шиг. Тэр бүнтэн доктор, профессор мундаг мундаг хүмүүс очдог ч аахгүй. Тэгэл тэнцээч очиад зүгээр анх ямар байсан? Архичин болоод ямар болсон? Аа. Тэгээ одоо миний амьдрал энд явсанаас хойш миний амьдрал ямар болсон? Ил тарагч шүү дээ. Тавдаал, жимиг, гой гой машинууд ингээд зогсцсон. Тэгээ ороод тэр хүмүүстэй ингээд архины муу мухайн талаар яриа л. Яриа л. Тэгээл тэрэд нөө нэг арх хизээч уухгүй мухгүй гэж ярихгүй зүгээр л. За өнөөдөр л уухгүй шүү гэсэн тийм зорилго. Аа өнөөдөр л өглөө гэрээс гарахтаа за би өнөөдөр л ярих уухгүй шүү гэл. Тэ 20 хэдэн жил явцсан хүмүүс ч байдаг ч. Тэ цаг хугацаа
10 жил 5 жил хэлэхгүй бол тэгэд хуралдахгүй юу? Өө тэтэн шин тэгэл яг арх тарс уух гал ингээл янз бүрийн болол өнгөд тэр нэг хаада очил архны мом ухадлаа дахиад ярьчин. Тэр хүмүүсийн алдаж индэжсэн талаас хүмүүс ярьж штэ. Тэгэхээр одоо би ингээл дахиад уувал яг энэ шил болно штэ. Айлсгүй би өмнөх хогийн амьдрал дээр очиж штэ. Тэгэд болчих. Мм. Зүгээр нэг ихсний эмэл гэсэн үг. Эмэл гэсэн үг юм байл тэ. Сэтгэлзүүн юм гэсэн үг юм биш. Сэтгэлзүүн шүү дээ. Сэтгэлзүүн юм гэсэн үг юм биш. Тийм л. За манай Синексийн караоке маань хоол орж ирж байна. Аа. Зүгээр янзын юм орж ирлээ тэ. Гална. Оо, энэ түр сонцлоо яа нэ. Тэр найзаа юу тавг хутга сэрээ байх шиг байна. Тийм ээ, тэ. Хоол нь тэрв. Юу аамир штэ. Үш. Би чаг загсан тоо хобитэ гэж сонссон. Аа. Загсан бол нухс уу? Тэгээ одоо тэгээ маргааш явах гээд л. Аа, ямар гоё би. Найс нь бас амар хобитэ тэгтээ би яг тэгж загсанд явж бол үзээгүй зүгээр идэх айгуу дуртай. Идэх хобитэ л гэж. Идэх хобитэ. Тэг ах чи тэгэл аюух загсмаас алдчихсан. Одоо тэгээ алх нь багссуу тэгэл. Ааха. Гай сайх. Тэрэл гой тавьж мэлж байгаа бичлэг. Гой тайвшрал байдаг гэж байгаа зү, тэ. Алч уу байдаг шүү. Гой. За манайх Синекс каракег зорж ирээрээ. Махны цоглуул маш. Тийм ээ. Хүмүүс нэг мах идчихэж гэдэг юм уу эсвэл хорхог юу ингээд манай монголчууд чинь нэлээд хүн тоолтой шүү. Тийм. Тэрний дараа нэг татчих энэ гэдэг тэр ерэн зөв юм бороо юм. Юу хамгийн бороо. Тийм үү. Юу тэр амар хүн тоол идчихэ. Тэгээд тэрийг шингээж чадчих дээрэс нь арх уугаад бүр тэр ч юм жинхэнэ нойр өлчрхэний дайсан. Хүмүүсэлд би яа нэг тэгэл гайхаад ит. Хаалга шингэнэ гэв. Ямар юм нэг шингэх байт юм. Бүр л илүү өөр гаалаад. Ааха. Тийм байх тий. Ха өнөөдөр нэг ажи орж ирсэн. Нэг мэрэгжилтэй ороод ирсэн. Судлаач юу? Аа. Гэв гоо яа. Яг л би мий өвдөд ирэхэр хүн. Тэтэй л юм. Яавал зөв байхгүй байхгүй ч юм дээ. Ааха. Өөртөө нэг хоргохон шиг яах вэ гэхүү гэдэг. Тэгэл юм. Судлаад эхэлдэг гэж юу? Тийм. Аа. Энэс мэдгүй бол өгснээр яа гэдэг. Олныхоо дам яраагаар тэр буруу юм хэрглээ явчихлаа шүү. Аа. Одоо тэгэл гэрт ч гэсэн ингээл ээ яхаа тэр шарсан уурс юм хэрэггүй гэл. Араа хондоо хоол хийх чинь шинэ тий. Аа. Хэрсэн зүг. Яг нүүрэндэ тулаад ирэхээр хүн би мий бодчих л. Тэгэн шүү те. Тийм. Тэрнээс тэрний өмнө аа таахгүй. Аа. Одоо ингээд манай тэр хайр амар таадаг те юм яг. Нөгөөтөнд амгараа амар уугаа. Тий. Тэр чинь тэгэл дотроо муудчихлаа гэж шүү. Тэгж нэг муудах тас. Хаста марцгалт юм муудах хах та. Аа. Харин баг уугаад амархан тасардаг байсан хүмүүс нарын ард нь ултсан шүү. Баг. Аа. Яа дөхөд ирэх арх ин орт юм. Тэр чинь шингэх гэт юм уу хэлэх чинь хайт. Тэгэж штэ тий. Тэгэж штэ. Тэр ачист ямар гоё ч чинь шажиг нуулаад. Аа. Нөгөө солонгосын мукбанг гэл үү тий. Тий. Тэр нь шийдэж. Аа. Ача шинэ продакшнд байна уу? Аа. Аа. Чамаг ингээ альжаад байгаа бол бас сошиалд бас нийгмийн аюу өтөхтэй байгаад байдаг тийм. Ер нь энэ сөүлэн үед болж байгаа нэг нийгэм дээр болж байгаа зүйлүүд дээр ер нь яаж адиа хандаж харж ийн ер нь. Ээ биш тийм нэг актер тийм судлаач юм биш зүгээр яг хувийн өөнийхөө үүднээс ингээ харахаар зүгээр л ингээл нэг юм байхгүй. Чиний мөнгө би хэдэдүүлж ууралт юм багс тийм. Аа. Айлсгүй танаа дэр бүлий чи имий нэг шал хажуулын айлын хамаагүй орж ид зах замбрааг үйдэд үр хөвгдөж өлсөд
Аль эсвэл өөр хүмүүс чинь одоо юу гачигдд дутагдаад байл тийм үстэ. Аа. Тэгээд тэр үднэсэл би дургуу өрөөд авахгүй. Аа. Монголын бүх малыг дэруу тугалтай одоо унаг ором мор ишиг мишигтэй ботхотой нийлүүлээд ингээд яг одоогийн зах зээлийн үнээр ингээд ботход 30 их найдал болж байгаа ч юм. Тэр чин тэр хүмүүс чин тэр Монголын бүх малыг идээд дээрэс нь ард иргэдийн хөл гоёноос идэл эхэлсэн байх хэвээр. Тэгээ бүр амар биш үү тий? Харин тий. Яг танад идэх байсан, танай гэр бүлэрийн идэх байсан хоол чин тэр хүмүүс бүгдийг идчихэд. Тэгээд тэгвэл нэгээ тажиуч ингээд байгаад бол хүүхдүүд чи өлсөө чи өлсөөд байн суухгүй байгаа юм байна. Тэгээд дээр нь дахиад намайг сонгооч аа гэдэг. Тий. Дахиад танаад нэг 7 он чи гэдэг үү тийм үү? Харин тий. Арай дэндүү байгаа юм. Хатан ингээд орны л анх хүмүүс гарч ирээ чи мэрэж чи гэж хүмүүс ингээд ардаа л. Аха. Би одоо дэнчиш 10 хий тонд зогссон. Одоо нэг хүн илтгэрчихсэн. Чимүүн мөнөөш гарч ирээгүй. Би яг үндэ тэр хүн 10 хий тонд зогссныг нь мэдэхгүй нэр. Аха. Тэгээд настаа юм баахгүй. Аха. Тэр жилт гараагүй тэр хүн. Тэгчээ зүгээр юуны араас сошиал хаалтас илтгэ юм бичээл. Наач одоо ингээл би мич бас гамбан барьж штэ. Тэр мөрөө ингээл мартаал тинчиж байж гш штэ. Чиний цахаар цусвал. Тэж штэ. Тэгэхэд тэр мөрийг ёо таасан чи баг зүгээр л шууд бичих дуртай. Тэ. Тийм л хүмүүс байна. Гэтэ бүр хараа дэмдүү тэн. Хараа дэмдүү. Ёо юу гэсэн юм бэ? Гэтчих болчихсон. Бат. Энэ яа ямар гоё шарт юм бэ нэ тэ? Гоё юм бэ. За мана. Сэникс каракын хоол бол гоё юм байна. Зүгээр бэст юм биш үү энэ бол бодлоо нахта дагаач юм биш үү. Чи энэ дүрэд ингээ алдаа. Аа зөвхөн аа. Хоол хэр хийх вэ? Гартаа ш нь хоол. Дуртай. Тий. Гоё ш. Гэртээ ингээд зүгээр ингээд байжсан. Аа мах цах гэж хай тээ. Арай нэг ажилтан. Аа минийгөө тэгээрэ ингээд миний ан дээр ингээд л хэлтээ. Яа ш. Хоол болгочиход өнгөжих бас гоё ш тээ. Гоё ш тээ. Энэ хүүхдүүд дагаал гэдэг юм бэ. Альс бол нөө ах ихч нэр хүүхдүүдийг авчирч байгаа гой хоолмар хэлчих тээ. Тий. Гой өөрө дэлгүүр авч өөрө явж байгаа гой гой юм сонгож авчираа. Тий. Хүүхдүүд бас дагаад гэдэг юм байна. Одоо манай дунд хүү бас аягүй гой хоолны хай байтай. Аа. Альфтэй байгаа. Яг бат. Гат. Цаал өөч гэтнэ. За хоо сайхан байлаа. Яллаа аллаа. Тэ манай Сэникс бол бас гоё хоолтой газар байна. Хоёул бол яг өнөөдөр бол мэдээж каракод орж ирсэн. Энд чинь дуулд гэдэг. Гоё. Яа каракод орж ирсэн юм чи одоо за нэг хоёрч гэж юу аах вэ? Одоо тэгээд яг таамалт юудаас нэг бас нэг Сэникс караке хоо микрофоны мелач дээр энэ дээрээс те. Юуч нэг уухалч та. Нэг. Яг хөнгөн жоох юм те. Яа. Мэт гац хөөхтэй. За би чам гоё бүрээдүүд толчхоо. Үзэн. За тийм. Уха. Сэрэсэн толчхоо те. Алтрах нэгэд толч. За. Манай эд чим бүрээд штэ. Аха. Тий. Ивэр газа. Аа ингэ хард тоххой. Аха. Гоё штэ. Наад чинь аа. Багахгүй юм аа. Дааж байгаа байж гараа байж гараа. Нөгөө төнсний хич. Энэ ачих. За. Миний энэ хоолоч нь багтаа ийш өшөглөв. Аа. Тийм.
Ивэр газар Ураганэ Ишэнэ нүхүтэ Алтарганэ Элэгэн дэрэхэгэ Ап та. Зээ заа гэдэлээ. За нэвтрүүлгийт маань хөрөлсөж иж тэ урилгыг маань хүлээж авч хөрөлсөж ирсэн найзда маш их баярлалаа. Тэ миний найз ирээд бас их гоё сургамжтай олон хүмүүс санаа аваад амьдралдаа хэрэгжүүлэхээр их гоё гоё зүйлүүд түүхүүдийг ярьлаа. Тэгээд надад хамгийн гоё таалагдсан санаа чи юу байсан бэ гэхээр мэдээж 2023 онд тийм ээ Монголын маань бүх айл гэр бүлүүд энэ сархад гэдэг эдэнээс онд болж зовлон бити амсаасаа хэрүүл бити гараасаа тийм ээ энэ зүйлээс болж олон гэмт хэрэгүүд үлдэгддэг тэгээд дараа нь энэ зүйл рүү чихдэг тийм ээ би мэдхгүй согтуу байсан юм аа би энэ чадваргүй болсон байсан юм аа ч гэдэг юм уу энэ зүйл рүү дандаа буруугийн чигтэг зам тээврийн ослын баг одоо 50-аас дээшээгээ 60 70 80 баг 90% нь одоо магадгүй энэ сархад гэдэг ундаанаас олж согтуугаар тээврийн эргэсэж олоодож үлдэгдсэн байдаг гэх жишээгээр яг энэ зүйлийг дагсан зөксгүй хэрэглэгийг дагсан бүх зүйлүүд дандаа сархтаас болсон гэж байдаг учраас энэ зүйлийг аюу гоё нэвтрүүлгийн маань чимж их гоё голдрол руу н оруулж их сайхан яриа өрнүүлсэн найздаа маш их баярлалаа. Тэгээд миний найз ирээд ийм гоё зүйл ярьж хахад би энэ хондгыг татмааргүй байна. Тийм. За, ингээд 23 онд нэвтрүүлэг маань энд түрээд өндөрлж байна үзэгчтэй. 23 онд Монголын маань ард түмэн энэ сархад гэдэг ундаанаас болж битгий зовоосой, сархад гэдэг ундаанаас болж бити одоо айл гэр бүлүүд өнчрөөсөө, сархад гэдэг ундаанаас болж ирчүүд маань бити тийм ээ алдаасай. Бүх зүйл 23 он сархадгүй жил байх бол тухай гэдэг ёроллоор нэвтрүүлгээ өндөрлөё. За, хоёло хаш харж гад яг уу. За, тэр камерлоо харж гад тий. Халамцуу арийн нэвтрүүлгийн маань 56 дахь дугаар ийхүү өндөрлж байна. За, баярлалаа нэ за. Яа амжилтсэ. За, баярлалаа.